Ачаама карахтай нүртэл юм гэж бодоог. Тэм болохоор заримдаа анхаарал бүтэ хандуулаагүй. Мэдсэн гэдгээ надад хэлсэн гэхдээ намайг өрхөөгүй. Өмнө юм басан одоо хэм басан дүнгээр хамаагүй. Өчигдөр өнөөдөр маргаашаас нүгэлдэг. Ямаг хайлах ёстой юм юм амьдралын нүгэлдэг. Алдаагаа талтай дэвлийн бүхэл дахиж сүгэлдэг. Амьдралын юм гүйцэх нь чамаг байвал нүгэлдэг. Тэм болохоор би хичээж байгаа. Энэ бүхэн бол чинь анхуда. Тэний карсан тэр цонгуудаас мэндэлсэн байх бидний дуусуу. Надад та явсан сэтгэл миний тодорхой хоол. Нүдэг мэдэрсэн хоол гэр чөдөр миний хоол. Нэмээд дүжиглэх бодол үнэндээ бүгд тодорхой. Амиа хорлог хорлог ахи гарагшин жаалга. Татвартан чи амдаг бисэн энэ. Хүсэл надад дахин нэгсэн гэртээ. Харах цорын гасар таан энэ дээс. Ашид жоохой хүсэхгүй бэ. Татвартан чи амдаг бисэн энэ. Хүсэл надад дахин нэгсэн гэртээ. Харах цорын гасар таан энэ дээс. Ашид жоохой хүсэхгүй бэ. Сэтгэл цангүй, чөлөө завгүй. Ям хөксүүлэн цаг минут завсар зайгүй. Тоцор нэгэл давч юу, байжи ажилч юу. Үрэл замдаг гарауғы чимэн давч юу. Гарандаг гардүүг, маргаш өгүүг таарунг. Үлхий хүсін танаг елүүн үл сэтгэл дангүүнг. Харандаг бас мүн, царсан дээр бол нэрмүн. Сонхүн үлсэн шүүлэгшэг бүсбүн үнэндаг дээрхүн. Үлдээсэн үнэрэгч нь олгүрд бий цэцэгдээн. Айбэл хүн бишлээсэн бол хоу бий бүгдийн тээрн. Эрхний хогдүүж, холуулдүүж, холсүүж. Амдэрнаадыг засын гадалсан мүнд өгөр зовцүүр. Чирус үрчиг, сэгдэл үрчио. Шалт алхаж яваа зэрхэн дулаан күрчиг. Нэлэх үрчиг, хүдүүнээс чин зүүгдэг. Хэдээрэс чамаг сандаг бол чадыг бүрчиг. Гэгэг, татуулын чи амдар бэрсэн энэ. Хүсэл надар дайхан нэгсэн гэртэй. Харах цорын ашалтаан эндээс. Хашад яохыг хүсэггүй байр. Гэгэг, татуулын чи амдар бэрсэн энэ. Хүсэл надар дайхан нэгсэн гэртэй. Харах цорын ашалтаан эндээс. Үнөөтрийн ажилуудаа зүсэлээ. Шамаг сарамд тулыг зүрх бүсэлчээ. Бигээд жоғай түрхэн зонхуд түсэлчээ. Хадыг жоғай зүйшэг хүнээ түсэлчээ. Санчин ахтаг жүйдөө олым бүсэлчээ. Гэгээ, та тулын чүй амдад гэрсэн энэ. Үсэл нардад дайхан нэгсэн гэртээ. Хараа цорын ашалтаа нэндээс. Хашад жоғай күрсэггүй байгээ. Надад дахин нэгсэн гэртээ. Харин цорын ашалтаа нэндээс. Ашиж өгдөг үсэхгүй байх.